17 дугаар жарны гал улаан морин жилийн ерөөл өргөе. Хөх могоо жилдэг хүмүүр сэрж сэргэж, хөхл усын ээлвэлийг хүртэж талархаж, хүний дээд ухамсарын үн цэнийг мэдэрч, хөх монгол хүн та хиймэр золбоогоон өргөн хүлэг мориндоо мордох сайхан цаг ирлээ. Хүлэг морины хазаар ташуурыг зөв залсан, хурд хүчнээс хоцролгүй урагш ахиж дэвссэн, хийх ажлаа хорон бүрт амжиж гүйцээсэн, хэм ёс дэг жаягийг хүн бүр дээдэлсэн, хүн байгалийн холбоо хамаарлыг ойлгосон, хүн дээд ухамсараар бэлгийн мэлмигээ нээсэн, хайр ухамсаргүй урагш ахих боломжгүй, хурд хүчний гайхамшигыг үнэлж цэгнэж нэгдсэн, хүч ухаан мэдлэг чадвар чадамжаараа хүрх ориглын хон дээд хязгаарт зорьсон, хөх галын эрчмээр хүрэн зүрхэн хөглсөн, хүчирхэг дээд санаагаар хэм төвшөнгөн өргөсөн, зөв үзэл зорилгоор зүг чигээн олсон, зөв үйлдэл явдлаар зам мөрөн тодолсон, зөв үннийг эрхэмлэж зоригтойгоор урагшилсан, сэтгэл итгэлийн хүчээр сорио шалгуураа давсан, шин сэргэг бүхний үүд хаалгыг нээсэн, шилжилт тэсрэлт огцон мөрчлөлтийн жил ирлээ. Гал халуун хайр итгэлээр гэрэлтсэн, гал халуун зүрх сэтгэлээр дулаацсан, гал цогтой дулаан харцаар инээмсэглсэн, галын дүлмэт өөдөн зорж тэмүүлсэн, галын үнэн чанараар айдас хүйтсэн дарсан, галын мөн чанараар итгэл сэтгэлэн эрчилсэн, галын амин чанараар бие сэтгэлэн ариусгасан, галын гол чанараар аяв бүхэн боловсрсон, галын ариун чанар гал голомтод шингэсэн, гал голомт бүхэн хайр итгэлээр бэлгсэн, галын амьд чанараар эд идэ аривдсан, гэгэн ариун бүхнээр гэр өргөө гэрэлтсэн, байгаль дэлхийнхэн буян хишиг талархсан, буурал дээдсийнхэн захаас сургаалыг дээдэлсэн, бодол цэгц мөн чанарыг эрхэмлсэн, бул толноороо шин эрчимд шилжсэн, ухаан санаа сэтгэл бодлоон зөв залсан, ухамсар оюуны эрен үетэй хөлнийлүүлсэн, урам зориг итгэлийн хүч оргилсан, ухамсар оюуны гэрлээр хайр энэрлэн дэлгэсэн улаан гал морин жил айлчлан ирлээ. Айлчлан ирж буй агуу их зорилт, агуу их сорилт, асар их хурд хүч, арвин их хөгжил дэвшилт, амин дээд хүчирхэг ариун гал эрчимт морин жилдээ. Мөнх тэнгэрийн дээд эрчим, Монгол дээдсийн суу бэлэг, мөнх гал эрчмийн мөн чанараар тэтгэгдэж, мөнх оршихуй амьтай бүхнээ хайрлаж, өөдрөг амьдрах хүслээрээ өөртөө эзэн байж, өөрөө нь та хариуцлага ухамсартай байж, өөрийгөө хайрлаж үгийн бэлэг үүлийн сайнаар өөрийн үйлээ үнэн зөвөөр зал чиглүүлж, өнөр баян амар амгалан орших болтугай. Монгол их орон минь мөнхөд бүтэн оршиж, Монгол төр минь мандан бадарч цэцэглэн хөгжиж, машид хүчрхэгжин дэвжих болтугай. Хөх гал эрчимт хүчрхэг монгол хүн таны хараа хурц сэтгэл ариун, ухаан сэлмэг ухамсар өндөр, урам зоригтой урагш тэмүүлж, утга учиртай амьдарч, ухамсар оюунаа дээдэлж, улам тод гэрэлтэх болтугай. Эрхэм монгол хүн та шин бүхнээр амьсгалж, шинээр өөрийгөө нээж, саруул ухаанаа хурцлж, сайхан үгээр хэлэлцэж, шин сэргээр сэтгэж, жинхэнэ үннээр замнаж, цэцэглэж өөрийгөө ялж, гал мэт бадарч, нар мэт гэрэлтэж, хүлэг мордын хурдаар хүрх оргилдон хүрч, хайр ухамсараар гойж, хүн дээд заяагаан өргөж, хотол олноороо эвэйтэй хамттан хөгжин дэвшиж, хүчирхэг тэнгэрлэг орших болтугай. Хөөхөд толбод Монгол хүн та хөөх тэнгэрт тэтгэгдэх болтугай. Хурай, хурай, хурай. Сар шиндээ сайхан шинлээрэ.